За, нөгөө слайм чинь ингээд жоохон болох гээд байгаа юм шиг болсон. Тэгээд жоохон сав нэмлээ. Би яг слайм хийхгүй ордоод байгаа гэхээр найздаа хийгээд өгнө. Би яг шатнаа гэж хэлсэн. Тэгээд хийж өгөхгүй байж. Тийм, тэгээд байж лээ. Болох гээд байгаа юм шиг болоод идэв. Наа. Гээд болох гээд байгаа юм шиг санагдаад байхгүй юу. Тэгээд жоохон юу нэмэж мэмэд жоохон сэтгэлээс хандаад байгаа маа би бас слаймтай. Тийм ингээд ачих. Ер нь бодоод чинь би ер нь маргааш яа заваа юм магадгүй. Ер нь бол тийм. Хонуулга хийсэн юм шүү би тасаа. За. Дахиад хийх ёстой юм болов уу? Би гар хэлтрээд уначихлаа лээ. Ер нь бодсон чи хориулчих юм уу манайхаа хэдэн хоног биш нэг хэзээ ч мэдээ. За тү. Манайхаа би яг юм асуумаар ах юм. Би одоо энэ дээр юу хийх гээд байгаа гэхээр гэж тэгвэл би баахан юмнууд заваарласнаа цэвэрлж байна. Энийг хэдэн минут биш ингээд ер нь бол цаг юм уу эсвэл хоног нэг хоног монд болох хэрэгтэй юм шүү дээ. Манайхаа. Тэгж бодох.